Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт ноёнтоо. Өнөөдөр яаж будад хариуна. Та нарт нэг юм ийшээ ороод ингэж уудтай. Энэ зүгээр л бод шүү. За юм лага. Энэ шүү. Энэ ийм юм шүү. Бас ойлгоорой. Энэ 2 цаг бичлэг хийнэ. Өнөөдөр. Эндээ харж. За, энд ингэж буудтیں۔ За, энд холоо шүү дээ. Энд ингэж үнэхээр 150 болж байгаа шүү дээ. Энд харж. Энд аймар шүү дээ ингэж буудна. Ингэж аймар ингэж буудна. Одоо холоос бүр холоос ингэж буудтیں аймар. Аймар ингэж байгаа ч шүү дээ. Ингээд ингэж буудах юм бол ялгааг нь харъя. 119 болж байгаа. За, андаа. Энэ харъя. Энэ ийм байгаа шүү дээ. Андаа харж. Харж. Өө. За, энд энэ байгаа шүү дээ. Энэ буудна. Бас ингэж буудна. Зүгээр л буудна. Одоо энэ шүү дээ. Ингэж шүү дээ ингэж буддаг хүмүүс. Аймар ингэж буддаг шүү манай ойлгоорой. Ингэж шүү дээ. Ингэж буудна. Тэгээ ингэж нам тарих шүү манай. Тарих өгөхгүй бол дүүрэх өгөхгүй шүү. Одоо ингэж шүү дээ ингэж будна. Ба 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 ингэж будна шүү. Одоо ингэж шүү дээ ингэж бод. Ингээ онохгүй ингээ ингэж байгаа шүү дээ ингээд ингээ онохгүй ингээ шууд будаад байгаа шүү дээ. Энэ чинь буруу шүү. Тэгээд унацж байгаа дутаж байгаа ингэж будна шүү. Тарих өгөхгүй шүү. Тэгээ наад чиг ингээд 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 будна шүү. Орондоо ингэж шүү дээ. Би онож болохгүй шүү. Ийшээ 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 онохоо 80 HP өгч байгаа шүү дээ. Үгүй заавал тарих шүү. Тарих шүү. Ингээд тарихгүй 100 хэд болж гопоор ингэж удна. Гопоор хөлгүүнд орох болохоор би хөлгүүн онжоор бол хөлгүүн онж болохгүй. Би тэр толгой тэвдэргүй л орно шүү. Ингээд ингэж удаарэ. Зурж шүү тэгж. Чадахгүй шүү. Бас ингэж будна. Ингээ ингэж шүү дээ. За ойлгосон да. Андаа андаа баяртай амраарай.